ачтан, цагаан халаачиг ариун цагаан сэтгэлтэн, боёнтон хэмээн монголчууд эмч нэрээгээ хөндөлдөг. Энэ хөндлөл өргөмжлөлийн хажуугаар хаа нэгэн эмч нэрийн шүүхийн хаалга татсан мэдээж гарч байдаг. Эмч ч гэсэн хүн л юм хань алдаа дутагдал хүнд байдаг гэмбэр байдаг л байх. Тэгвэл энэ удаад дэлхийн дахин сүүлийн жилүүдэд эмч мэрэгчлэнүүдтэй холбогдсон гарсан улмаар олон усад дуулан дэгдсэн хэрэгүүдийн талаар өгүүлж байна. Амийн хорлолтоор дууссан гинт хэрэг. 1978 онд Глен Такер хэмээх эмч Америкийн нэгдсэн улсын Милиоки хотод гоо сайхны мэсцлийн эмчээр ажилладаг байж. Нэг өдөр хамар нугарсан Йен Лихман гэх жирийг түргэний машинаар түндэр авчирсан бөгөөд эмч үзлэг хийгээд яаралтай хагалгаанд оруулах хэрэгтэй гэж хэлсэн байна. Хавдар нь босны дараа хагалгаа хийдэг байтал Глен Такер эмч хавдрыг буулгалгүйгээр өвчин амдаах юм өгөөд хагалгаанд бэлдэж эхэлсэн аж. Ингээд өвчтөн ухаан орохдоо маш их өвдөлт мэдэрсэн байна. Йен Лихман 2 сарын турш 7 хоног бүр Глен Такер эмчтэр очиж үзүүлдэг байсан бөгөөд дахин нэг удаа хаалгаанд орсон. Сүүлдээ амьсгалахад бэрх болж эмчтэй ууцхаар хүлээж байхдаа нусаа хүчтэй нийтэл хамраас нь их хэмжээний идэвээр гарсан гин. Ингээд болсон явдлын талаар эмчид хэлэхэд тэр инээмсэглээд чи зүгээр л идэхийг хүсэхгүй байна гэж хэлсэн байна. Залуу өөр эмчид үзүүлэхэр шийдв. Харин Йен Лихманд үзлэг хийсэн эмч түүний хамар дотор илжирсэн марл байхыг олсон бөгөөд нилээд удаа хугацааны турш эмчилгээ хийсэн. Гэсэн ч түүний хамар дотогш цөмрөн нэг л өглөө бүх хамрынх нь мөгөөс ил гарсан байдлаар сэрсэн. Хажиргалтай нь түүний нэгэн адил хохирсон 10 гаруй өвчтөн Глен Такерийн эсрэг гомдол гарах. Гар нь байнга салганах болсон залууд хагалгаа хийсэн боловч мөнөөх эмчийн буруугаас болж өвчтөн гараа тайруулахаас өөр аргагүй болсон ч хэрэг гарав. Мөн 1979 онд хүүхд томруулах мэс засал хийлгэсэн нэгэн эмэгтэй мөн хохирч үлдсэн байна. Удаа дараагийн олон хохирчтэй Глен Такерийн эсрэг 1982 онд хавц сэрэг нээсэн ч тэрээр загсалж байхдаа орс ургүй алга болжээ. Ингээд түүнийг нуурын живж насварсан гэж үзэж байтал 1998 онд телевизийн нэгэн сурвалжлагын үеэр амьд байгааг нь цагдаа нар гэрчүүд олж харсан байна. Улмаар цагдаа нарын ууггүй мөрдлөгийн эцэст илчлэгдсэн Глен Такер баригдахтаа эхнэр болон муураа буудаад дараа нь өөрийнхөө амийг хорсон байна. Арсны хорт хавдрын эмч. Флорида мужийн эмч Майкл Росин арсны хавдрыг эмчилдэг онцгой хагалгаа хийдэг нэгэн байв. Тэрээр өвчтнүүдтэй арсны хорт хавдртай эмээ хурамж онош тавьж хагалгаа хийдэг байж. Майкл Росин эмч нэг хүнд хид хидэ хагалгаа хийдэг байсан гэн тухайлбал 13 өвчтөний тус бүрт нь 20 гаруй удаа мис ажилбар хийсэн байна. 20 жилийн хугацаанд нэг өвчтөнд нийт 122 удаа хагалгаа хийсэн гэд бодоод үз. Гэхдээ өвчтнүүд нь шинжилгээ авах бүрт яагаад хариун сөрөг гардаг байсан талаар огтхонч бодож үзээгүй. Түүний өвчтнүүдийн 99% нь арсны хорт хавдртай юм аншлуулах болсон учраас эмнэлгийн ажилтнууд ч сэжиг авч эхлэв. Ажилтнуудын нэг нь хурамч слайд хийж Майкл Росинд харуулхад тэрээр арсны хорт хавдар хэмээн аншлуулав. Ингээд эмнэлгийн ажилчид хууль хяналтын байгууллагад түүний талаар гомдол гаргаснаар эмчийн үйлдэл илчлэгдэв. 2006 онд Майкл Росиныг буруутгаж шүүхээс 22 жилийн хорих ялгсанаас гадна 7.2 сая долларын торгууль тавьжээ. Узбекистанын эмчнэрийн хэрэг. Чөлөөт нийгэм бүхий барууны орнуудад эмчнэрийн хэрэг олон нийтэд ил болж дуулан шугаан дунд шүүхээр шийдэгддэг. Харин хаагдмал ардтай хөгжөөгүй орнуудад эмчнэртэй холбоотой гарч буй хэрэг төдийлөн гардаггүй нь тухайн нийгэмтэй холбоотой хэмээн үздэг аж. Эмнэлгийн ажилтнуудын буруугаар Узбекистаны бараг 150 хүүхэд дохио өвчний халдвартай болсон аймшигт хэргийг 2010 онд хүмүүс мэдв. Аюултай өвчний халдвар тараасан энэ хэрэг 2007-аас 2008 онуудад гарсан ч энэ тухай дөнгөж 2010 оны 3-р сард олон нийт мэдсэн аж. Фергена Цигро сайтад эмчнэрийг шүүсний дараа Можийн прокурорын захиалгаар шүүхийн хэрэгцээнд Өс теле радио компани хийсэн баримтат кино олдов. Шүүх хаалттай явагдсан учраас уг киног тэр үед телевизээр харуулаагүй байна. Кинонд үгүйснээр Можийн эмнэлгийн ажилтнуудын буруугаар 2007-аас 2008 онуудад 147 хүүхэд дохын вирусны халдвар авсан байж. Эмнэлгийн багаж төхөөрөмжийн ариутгалыг муу хийсэн нь үүний гол шалтгаан байсан ба гэмт үйлдэлээ дадлах үүднээс эмнэлгийн бичиг баримтыг эмч устгасан тухайч тэнд өгүүлсэн байна. Их сурвалжийн мэдээгээр шүүх хурал эхлэх үед халдвар авсан хүүхдүүдээс 14 нь өвд болсон байна. Сэтгүүлчид энэ асуудалд олон нийтэд хандуулах гэсэн боловч эрх баригчид тэдэнтэй хамтран ажиллаагүйг нь Узбекистаны эрх баригчид одоо ч уг асуудлыг нуусан хэвээр байна гэж Фергена Цикру сайт сануулсан байдаг.
Зартай террористыг барьж өгөөд 30 жилийн ял. Эмч мэрэгжлийн ашиглан тагнуулчтай хамтран ажилласан хэмээгдэн ял сонссон эмчч байх юм. Усама бин Ладныг болоход Америк нэгдсэн улсын тусгай албаныхан тусалсан гэх үндэслэлээр нэгэн Пакистан эмчд 2012 онд шүүхээс 30 жилийн шоронд хорих ял оносон. Алын эдэгч бин Ладныг хаан багаг тогтоохын тулд хурамч вакцины хөтөлбөр хэрэгжүүлж эх орносоо урван тэрсэлсэн хэрэгт Пакистаны шүүх Шакил Афридиг ялсан байна. Америк нэгдсэн улсын төрийн департамент эмчд оносоо ялыг үндэслэхгүй гэж үзсэн боловч дээрх хэрэгтэй холбоотой ямар нэгэн тайлбар хийхээс татгалцсан. 9-р сар 11-ний халдлагын гол зохион байгуулагч гэгддэг олон улсад зартай алын эдэгч Усама бин Ладныг Америкийн нэгдсэн улсын тусгай алба 2011 оны 5-р сард Пакистаны Абу Табад хэмээх газарт баривчилж хөнөөсөн билээ. Олон улсад ирэн суралцж байсан зартай алын эдэгчдийг Пакистанаас олж устгасан Америкийн нэгдсэн улс Пакистаны харилцаанд сэв сулгах төгсөн. Исламабад Америкийн нэгдсэн улсын тусгай албаны нууц ажиллагааг тус улсын аюулгүй байдал талсан хэрэг гэж үзсэн билээ. Тусгай ажиллагааны дараа эмчийг Пакистаны талд баривчилсан аж Пакистаны хувь сахиулагчид эмчийг ялсанаа гадаадын тагнуулын талд ажилласан ямар ч хэрэгнийг ингэж шийдэгдэг хэмээн зөвтгөв. 2012 оны 1-р сард Америкийн нэгдсэн улсын албаны өмнөс Шакил Африд бин Ладныг байгааг нотлох ДНК-гийн дэжиг олоход тусалсан хэмээн ам алдсанаар эмчийн Америк тагнуулчдад худалдагдсан нь ил болжээ. Эмч жихадист Америкийн нэгдсэн улсын цэргийн шүүхээс цэргийн ухаар нь гал нээж 13 цэргийн амиг хөнөөж 32 хүнийг гэмтээ шархтуулсан Нидал Малик Хасан гэгчд цаазаар авах ял оночээ. 42 настай Нидал Малик Хасан нь 2009 оны 11-р сард Техас мужийн Форт Худ цэргийн ухаанд эмчээр ажиллаж байхдаа алба хагчтайхаа эсрэг гал нээж олон цэргийн амиг хөнөөсөн аж. Виржини мужид төрсөн мусульман шашинтан Нидал Малик Хасан нь Форт Худ хуарангийн эмчилгээний төвд талибанчуудыг өмгөөлөн цэргүүдийн эсрэг гал нээсэн бөгөөд хариу буудалцааны үед шархтаж эмнэлэгт хүргэгдэж байж. Буудалцааны үеэр Нидал Малик Хасан нь нийт 146 сомор гал нээсэн байна. Тэрээр шүүх хурал тэргэн цэртэйгээр ирсэн бөгөөд цаазаа ялсан хүдээ ямар нэгэн хариу үйлдэл үзүүлээгүй. Хэдийгээр Нидал Малик Хасан нь хэрэгээ хүлээж цаазаа ялаас мултрахыг оролдсон боловч цэргийн хуулиар иймэрхүү хүнд гэмт хэрэгт хэрэгээ хүлээхийг хоригддог. Америкийн нэгдсэн улсын цэргийн шүүх 1961 оноос хойш армийн албан хаагчдад цаазын ял оноож байгаагүйг нь одоогоор цаазаар авах ял сонсох хэмжээний гэмт хэрэг үүсэн 5 хэрэгтэн Америкийн нэгдсэн улсын Канзас мужийн Форт Ливенворт хотын шоронд хоригдож байгаа ба тэдний хэрэг шүүх хурлын шатанда яваач. Хамгийн муу мис тасалж Кристофер Данс хэмээх нэр 20 жилийн турш мис таслын хэмжээр ажилласан байна. Энэ хугацаанд ажлын хамтагч нарын түүнд хамгийн муу мис засалч гэсэн нэр тодотгол өгч амжсан байна. Тэрээр багын найз болох Жерри Самерст нурууны хагалгаа хийсэн гэн хагалгааны үеэр тэрээр нуруунд барьлах артерийн судсыг нь санамсаргүй хажилсан бөгөөд үүнээс болж их хэмжээний цус алдав. Хагалгааны дараа Жерри гар хөл огт хөдөлгөж чадахгүй байсан гэн юунаас болж ийм байдал төрсэн шалтгааныг олж найзтай онцлогоо хийх оронд Кристофер Данс эмч өөр өвчтөнд анхаарал хандуулсан байна. Үүнээс болоод Жерри гар хөлөө тайруулсан байна. Өөр нэг өвчтөн болох Джеффри Глидвелдд хагалгаа хийснийхэн дараа Кристофер Дансын мис засалж байх хэрэг нь нассан байдаг. Тэрээр маш муу эмч байсан учраас хагалгааны багийнхан хүчээр түүнийг ажиллахыг боловсон. Гэсэн ч Кристофер Данс өөрийгөө зөвтгөсөөр л байсан гэн. Энэ хооронд өвчтөн Джеффри Глидвелдийн биенд ордож эрчим тэмчилгээний тасаг шилжсэн байна. Гэр бүлийнх нь ч өөр эмч авах хүсэлтэй байгаагаа илэрхийлсэн. Ингээд Джеффрид Рэндал Кирби гэх эмч хагалгаа хийхэр болсон байна. Тэрээр өвчтний хагалгаа хийлгэсэн хэсгийг нээж үзээд маш их цочирдсаач. Учир нь артерийн судсыг тарьж, хоолооны төслөгийн буруу хийснээс гадна шарханд нь идэ орсон байж. Үүнээс гадна компьютер онцлогоо хийсний дараа Глидвелдийн хоолойд илжирсэн даавуу үлдээсэн болохыг олсон. Тэгээд эмч нар Кристофер Данцын талаар Техасын эрүүл мэндийн төвд мэдээлсэн бөгөөд өнгөрсөн хугацаанд түүний хийсэн бүх хагалгааны түүхийг судалж үзснээр 2013 онд мис заслын эмч байх эрхийг нь асаа зогсонгүй олон олон гинт үйлдэл нэлэрснээр бусдын эрүүл мэндэд санаатай хохирол учруулсан хэмээн буруутгаж насан туршид нь хорих ял ночээ. Мөнгөний төлөө тангараа умарцсан. Мичиганы эмч Фарид Фата өөрийн өвчтөн болох Мэгги Дорсид булчирхан өрөвсөлтэй гэсэн онош тавьж хими эмчилгээ хийх хэрэгтэй мэн зөвлөжээ. Эмчилгээний явцад бүсгүй сульдаж ицэн биеийн өмнөхөөс илүү дордсон гин тэрээр хоол хийж гэрээ цэвэрлэх байтугай
охиныхоо үсийг санах чадваргүй болсноос гадна хөл дээрээ ч тогтож чадахгүй байсан гэнэ. Хожим нь өөр эмнэлэг тандаад Дори өөрийгөө булчихан өрөвсөлгүй болохоор мэдсэн байна. Фарид Фатаимч хүмүүст хурамч онош тавьж өндөр төлбөртэй хими эмчилгээ хийн өөрийн санхүүгийн байдлаа дээшлүүлдэг байсан гэнэ. Пати Хистер хэмээх өвчтөн мөн Фарид Фатаимч дээр ирж ясны чөмгөний шинжилгээ өгсөн бөгөөд эмч шинжилгээний хариуг хурамчаар үлдэж түүнийг архаг цус багталтай хэмээн ошилсан байна. Хистерт мөн л хими эмчилгээ хийхэд санал болгов. Ингэснээр өвчтний бүх ус унаж буйлдны асуудалтай болсон гэдэг. Фарид Фатаатай хамт хавдрын төвд ажиллаж байсан эмч хуйцуу яам түүний талаар мэдээлэл өгснөөр цагдаа нар түүнийг барьжилсан байна. Шүүх хурлын явцад тэрээр өвчтнүүдийг халдвартай хэмээн оншилж хэрэгтэй хэрэггүй маш олон хэмээн тариа хийж байсан нь батлагдав. Тэрээр нэгэн хавдартай эмэгтэд 195 төрлийн хэмээн тариа хийсний 177 нь огт хийх шаардлагагүй байсан гэнэ. Эмчилгээний дараа бүсгүй бие мудаж шээсний замын өвчтөд ходоод бөөрийн асуудалтай болсон байна. Америкийн нэгдсэн улсын прокурорын газар Фарид Фатаг 553 хэрэгт холбогдуулан шалгасан ч тэрээр нийт 7 мужид 17,000 орчим үйлчлүүлэгчтэй байсан учраас энэ тоон түүнээс ч их байх магадaltaй юм. 2014 онд Фарид Фата мөнгө олохын тулд өвчтнүүдэд хийх шаардлагагүй эмчилгээ бичиж өгч оншиг нь хурамчаар үлддэг байсан гэдгийг хүлэн зөвшөөрч 45 жилийн хор хаал авчээ. 200 хүнд дох халдаасан эмч. Зөвшөөрлгүйгээр эмнэлгийн үйл ажиллагаа явуулж 200 гаруй хүнд халдварт дархлал хомсдлын вирус тараасан Камбожийн эмчэд 25 жил хорих ял оноо. Энэ тухай Британий Guardian сонинд мэдээлсэн байна. Камбожийн 74 настай оршин суугч өөрт нь дохын вирус илэрсэн тухай дээрх эмчийн босод өвчтөн дээрж тэдэнд мөн шинжилгээ хийхийг зөвлөсний дараа тус улсад уг вирус олон хүнд халдварсан дүйлэн дэгджээ. Зөвшөөрлгүйгээр ажиллаж байсан эмчийн буруутай үйлдэлийн улмаас 200 гаруй хүн дохын халдвар авсан байна. Ем чирийн гэрч тэрбээр халдвартай тариурыг мөн ариутгааг үзүүг олон дахин ашигладаг байжээ. Ангаах ухаанаар хурам эхлэгч. Мэдрэлийн эмч Ария Сабид анх Калифорнид туршилтаа эхэлсэн байна. Түүнийг ангаах ухааныг ашиглан 20 гаруй удаагийн хурам эхлэлт хийсэн хэмээн буруутгасан байна. 2011 онд Ария Сабид Мичиган руу нүүж тентхийн тарих нуруу нугасны чиглэлийн мэрэгжлийн бэлтгэдэг сургуульд ажилд орсон гэнэ. 2012 онд Танака Скотт тэмээх залуу нуруунд байнга өвдөх болсон гэсэн шалтгаанаар Ария Сабид эмчэд хандсан гэдэг. Эмч нуруу нугасны хагалгаа хийх хэрэгтэй хэмээн зөвлөж Скотт ч зөвшөөрсөн аж. Харин хагалгааны дараа Скоттийн баруун хөлний ар хэсэг хуруунууд мөн өгзгөр нь хатгуулж эхэлсэн байна. Тэрээр эмчэд хөлдмийн цус буцалж байгаа мэт мэдрэмж төрж байна гэж хэлсэн боловч тоогоогүй учраас Скотт өөр эмчэд хандсан байна. Харин Скоттийн хандсан эмч түнд нуруу нугасны хагалгаа хийгээгүй болохыг тогтоосон байна. Үнийн хэрэгтэй Ария Сабид эмч санхүүгийн асуудалтай байсан учраас өөрт нь хандсан өвчтнүүдэд хагалгаа хэлэх хэрэгтэй юм зөвлөж хагалгаа хэлгүй нээчгээд буцаан ойдөг байсан гэнэ. Үүний ачаар тэрээр баггүй ашиг олдог байж Сабид маш олон өвчтнийг ийхүү хохироосон бөгөөд зарим нь архаг хүчтэй болж үлдсэн байна. 2017 онд Сабид өөрийн хэргийг хүлэн зөвшөөрч түүнд 19 жил 7 сар хорих ялыг оноожээ. Огт хэрэггүй хагалгаа хийдэг эмч. Шэрил Айоми гих англи эмэгтэй баруун хөх хавдсан учраас тэрээр 2003 онд Ян Петерсон эмчэд хандсан байна. Эмч бүсгүйг хөхний хорт хавдартай болсон гэж оншилсан байна. Ингээд мис засалд орж хавдраа ахуулсан боловч хагалгааны дараа бүсгүй хоёр хөхийг нь авсан болохыг мэдсэн байна. Түүний хоёр дахь хөхөнд бас хавдар байсан учраас авсан гэж эмч тайлбарлсан байна. Айоми эхлээд Ян Петерсон эмчэд талархаж байсан ч хэсэг хугацааны дараа хагалгаа хийсэн газар нь том хонхорхоо үссэн тул дахин мис засалд орж засуулсан байна. Гэхдээ энэ байдал түүнд таалагдаагүй юм. Учир нь Ян Петерсон эмчийн болгоомжгүй байдлаас бүсгүй цээж маш муухай соривтой болсноос гадна бүсгүй хоёр дахь хөхийг авах ямар ч шаардлагагүй байсан нь хожим илэрсэн байна. Ян Петерсоны ажилчдад энэ нэг л сэжигтэй санагдсан тул мөрдлөг гэж түүнийг огт хэрэггүй хагалгаа хийдэг болохыг нь мэджээ. Ингээд Ян Петерсон баривчлагдаж 2017 онд Ноттингемийн шүүх хурлаар 20 жилийн хорих ял оноосон байна. Харин мис засал эмчийн хохирогчд гомдол мэдүүлж даатгалаас олон 10 сая долларын нөхөн төлбөр авахаар болжээ. 175 жилийн ял. Америк нэгдсэн улсын гимнастикийн шигшээ багийн эмчээр ажиллаж байсан Лари Нассар 175 жилийн хорих ялаар шийтгүүлжээ. 20 жилийн хугацаанд ямар нэгэн байдлаар Нассарын бэлгийн хохирогч болсон 156 бүсгүй шүүх хуралд оролцож мэдүүлэг өгсөн байна. Шүүх хурал 7 өдөр үргэлжиж 2018 оны 1-р сарын 24-нд дууссан бөгөөд шүүх хурлын үеэр Нассар
өөрөө бага насны охид залуучууд бүсгүйчүүдэд бэлгийн хандлага үйлдсэн 10 удаагийн тохиолдлыг хүлээн зөвшөөрчээ. Шүүх хурлын явцад залуу охид бүсгүйчүүд хэдийн нас бий төрсэн эмэгтэйчүүд нас сарын бэлгийн хандлагад өртөж бие махбод сэтгэл зүйн дарамт амсаж байсан тухайгаа ярьсан. Шүүх хурл болохоос өмнө 2015 онд Америк нэгдсэн улсын гимнастикийн холбоо нас сарыг мэрэгжлийн алдаа гаргасан гэх үндсэлээр дуулийн шүүгэн багтаа ажилласан чөлөөлж байв. Түүнээс өмнө 2014 онд мөрдөн байцаалт явагдаж Мичиган мужийн их сургууль түүний 3 сар ажиллах эрхийг нь төгтгөлзүүлж байж. Гэсэн ч нас сар өвчтөн үзэж эмчлэх ажиллаа орхиогүй 2016 онд түүний талаарх мэдээлэл Индианаполис Стар сонд нийтлэгдсэнээр нас сарыг дахин шалгаж эхэлсэн. Тэр үед гимнастикийн тамирчин Рашел Дэн Холлендер эмч нас сар түүний бага багт нь бэлгийн дарамт үзүүлсэн тухай анх дуугарсан юм. Ингэж нас сарыг ар араас нь хохирогчд энэ мэтээр илжилсээр шүүх хуралд 156 хохирогч оролцсон, эцэст нь нас сар 175 жилийн хорхолыг авчихсан.